Үзье гэж бодчихсон тий. Үзье, үзье. Ерөнхийдөө бол ийм том дэлгүүрт явж байна бидэд. Ингээд харуулчих. Тэгээд найзынхаа дүү нартай хамтдаа найзынхаа төрсөн өдрийг тэмдэглэнгээрээ орой зүгээр кино үзээд тоглоод өнгөрүүлэх гэж байна. Аварга тоо. Ваа, уу, энэ бүр аа гоё тийм. Мөрөө жоохон инээгээд харчих юм бол. Азаа наашаа даа. Азаа бүр юу ч харагдахгүй ш. Харагдахгүй харагдахгүй. Энэ аягатай гоё холбоотой юм шүү дээ. Тэгэхээр ийм Монгол ч авах. За, амьдралд их хэрэгтэй юм авлаа бидэд. Над бол энэчнээс ингээд сонгох ямар ч боломж байхгүй. Тэгээд Өө дарс авна штэ. Хөөе азаа гэж штэ. Вау, ямар олон азаа вэ? Хэдэн азаа байгаа юм бэ? Манай оюутан найз байна. Вау. Боги гэж би байхгүй нөө. Цэцэгхэн гээд кола гаргачих болохгүй юу? Болохгүй юу те? Боги. Боги азаанууд ямар Чи тэгэхдээ нэг азаа авчаач. Энэ том дэлгүүрээс одоо ингээ гарлаа. Азааг дайрлаа. Бид дарсаа сонгохгүй зогсож байна. Алийг нь авах уу? Вау, наачаас гоё л юм. Rose эсвэл цагаан л байвал зүгээр ах те. Юм ч юм уу. Урагдсан гэж харж байна. Гэтэ нэр яг тэгж. Үн бол савлааны вагон юм тий. Тэгээд өө. Окей. Шар авах. Шараа. Хугуур амтгаа хийж болж байна болж байна. Нээрээ шар ч юм уу? Байхгүй юу? Тиймэрхүү юм. Тоглоом. Үс үс. Жоохон бордоо юм шүү дээ. Бордоо. Илүү төлөв шүү дээ. Өсчихсэн. Энэ вау, энэ гэхдээ ямар гоё юм те, яг эко юм шүү. Байгаль Сүс чинь гоё л үү. гоё шүү. Энэ соц Тэг тэг. Хөө энийг хараа яг өөр юм бэ. Энэ зараа ингээд нүрээ. Нүрээ байгаа чинь инээж. Энэнгээр энийг авна, энэ гоё шүү дээ. Жижигхэн мөртлөө айгуу гоё сайн байгаа. Юу авсан охтод аа? Элэг хамгаалах. Энэ хоёр авах юм бол. За ингээ уухаас өмнө элэг хамгаалах бэлтгэл. Нэг сонин биш. Үгүй энэ хараа Аль? үүс нүүрстэй юм шүү дээ. Йоо, балер тийм өстө. Баба. Ваа. Шар өнгөтэй ногоон Дахиж болохгүй баба. Ямар гоё юм тий. Энэ бас аймар Аха. Хөөрхөн юм бэ. Хоёрын сонирхол жоохон нэг нэг нь булбул юм бөмбөгнүүд байна. Сонголоо. Ингээд иргэд юм уу? Муу иргэд юм тий. Наа чи гоё юм биш тий. Тэрийг надад. Нэ. Оо. Энэ талах анийн барьчих уу? Хүүх. Одоо амьдрал хэзээ авъя гэхэд одоо насаараа ирлээ шүү бач. 5 жилийн зугаа. Хойл одоо нөгөө гадаадын аялал хийхдээ авч явна шүү. Яа, манай Хажима дүүгийн сонголт. Ядаж хөвсгөл явахдаа авч явсан бол яа. Би одоо хөвсгөл аваа явчих уу? Тэгээ одоо хэрэглэж түрээс түрээс. Хажима. Ямар дуу юм бэ? За ингээ бидний аялал эхэллээ. Аа бид ингээ нэг шөнийг хамт өнгөрүүлэх гээд тавуулан явж байна. Baby, I see what's on your mind. Хаашаа явж байгаа л хэдэлээ? You try to find another Хүн life. байна уу? Тэр л явж байна. Манай жолооч. Аа. Аа, бай налах. Аа. You're hiding from Гордок. За орой болохоор бас зам ингээ сайн мэдэхгүй болохоор хэцүү юм те. Би бол юу ч ялахгүй мэн үү. Гол нь тэр л юу гэнэ? Тэрэлж гэж юм настай. Аа, харин тийм үү, гэрэл мэрэл гэж харлаа шүү дээ түрүүн бараг. Тэрэлж гэж байсан шүү. Sorry. Оо, тийм үү. Би бас анх удаа л орой бол аян гоё юм шүү дээ. Оо, хамаг Монгол гэж ш. Бид ирлээ, бороо орсоор л. Хөө, одоо шөнийн 10 цаг болж байна. Уучлаарай, би ойлгоо гэсэн. Уучлаач дээ. Би одоо ахын галыг сүв гэж асаадгийг харах гэж зогсож байгаа байхгүй юу? Би юу? Өө, ямар сүр дөлөн тарих чинь байсан. Таван тэнгэр бас шиг. Яна, ерсэний. Таван тэнгэр бас. Яа! За, sorry. Өнөөдрөөс эхлээ орж юм шүү те. Бороо. Өө, тийм үү? Түрүү би өгсөн чинь буцаад явсан чинь бороо ороо. Өвлийн дээлээ. Манай найзын конверсыг хардаа. Ганцаарцсан хоёр конверс гэж. Манай найз бороотой сонгосон гутал нь вау. Тоос байгаа мó? Шороо байгаа мó? Аа. Та өөрөө яагаад ингэж бороо шороотой өдөр ийм гутал сонгодог юм бэ? Байхгүй хаа. За чи угаарт нь гэж бодлоо манай за. Аюултай юу? Байггүй. За найз, хоёр найз хоёулаа гэрлээ. Яа. Хөөе найзаа. Спич яаж асаах вэ? Ингэж тийм үү? Аа. Вөө. Аа. Энэ бол манай соосон найз амралт нэр нь юу лээ? Бухын хор. Бухын хонхор. Энэ ингээд устай тийшээ теннис менстэй явна. Тийм одоо бид энэ саравчан дээр ангийнхаараа ингээд дуулаад гитартаа дуулдаг гэсэн. Тэр саравчан дээр ингээд жоох хоёр хоёр ярилцлага болдог байсан. Тэр Ёо найз за. Өглөөний тэр саравчнууд дээр болохоор өглөөний цай уудаг. Аа. Тэгээ бид нар бага байхдаа нөгөө ирдэг байсан шүү дээ. Тэр яг нөгөө ингээд Тэгээд энэ тэр гэрлэн доор л яг тэр эвэртэй одоо эрс гэрлэн шүү дээ. Энгэрийн эвэр юм шиг байна. За. Тэрний доор л сүлжээ ордог. Гэхдээ одоо гайгүй энэ хоёр сүлжээ ордог болсон. Wi-Fi болсон юм чинь тийм. Тоогоо бас бус юм л. Чи явж Wine glass. Хүү, энэ хараа би чи тогооны тагна зүрхтэй. Арай ч үгүй маа. <laughs> Худлаа байсан мэн. Орчих. За, бид хоёр агаа дээр ороод ирлээ. Агаа баяртай. Wine glass юм уу? Wine glass. Ямар юм аа? Нөгөө ингээд дарс ингээ уугаад тулгадсан штэ ахаа ингээд хундаг. Хамаг одоо ийш ороод Тэр хараа. Ха, тэр хундаг биш ээ. Нөгөө ийм За хаяа чи. Өөр юм эсэ. Wi-Fi-ийн Wi-Fi-ийн хандлага гэсэн чи. Байхгүй, би надад бүгдийг манай ах нар ингээд лавдраа ухаал. Байдгийг бүгдийг нь явуулсан. Солонгос убааш. Одоо ганц үлдэж байгаа. Вау. Ва, муури штэ. Ва, япота. Наа шиг гэрлээ жоохон Хоёр байгаа. За. Болж байна энэ. Арарэ. Юу одоо Бидний блог эхэлсэн. Ва, ирсэн. Уясаа бичүүлээ амар харагдах юм шиг. Гэрлэний доор байгаа шумбуулыг бичүүлээ. Ваа, үзэсгэлэнтэй цох нүм юу гэдэг лээ? Гэрэл цох шиг л ш тадаа. Бичиж шнэ. Эхлээд ханагүй. Ханаггүй. Тууны өмнө зүгээр. За хөөе. Төрсөн өдөр ямар байна? Төрсөн өдрөө яаж тэмдэглэж байна? Маш тэмдэглэгдлээ. Хэдэн өдөр л тэмдэглэлээ. Өө, би чамайг аваа гэж бодсон. За нэг сэтгэлийн үг мүгээ өгөөд тийм нэг гоё бичлэг мичлэг. Ваа, ямар гоё юм бэ. За одоо найз үг үлдээ заяо. Энэ бидний одоо сүүлийнх бол энэ нэг жих юм уу? Тийм. Чи тэр хөрсөн нар. Вау, ямар гоё юм. Ингээд 7 сарын 22 7 сарын 22 айгүй гоё аз жаргалтай happy өнгөрлөө. Хамт байсан бүх найзуудтай маш их баярлалаа. Ваа. Хамт байсан мэдрэмж төрүүлсэн хол байгаа найзуудтай ч баярлалаа. Тэгээ аав ээжтэй хайртай, ах дүүтэй хайртай, бүртэй хайртай, баяртай. Найз юм шиг уурлаж. Оо тийм. Нэрэгс уурласан юм шүү. Дутуу хаалгатай нөө. Вау. Бид хэд одоо ийм өндөр газрын ингээд айгу нам доор газар байгаа юм шүү дээ. Тийм ээ нөө. Вау. Миний бас ухаан гэж агуу штэ найзаа. Вау. Одоо түгж гэж нөө. Гайхалтай. Тэгээ батарей суугаад өглөө. Чирвэлхээс нааш шүү. <laughs> Юу 9 цагт амжиж очих уу? Хоёр хоёр утастай ингээ юмар машины хамраас тог аваад тэгээд асааж болох юм. Тийм үү. Гэтэ хэдүүлэн маргааш амарч исэн болго байхгүй тийм найзаа. 5 тад амрах уу? Бид хэд одоо ингээ банштай цаа чанж манай хоёр дүү гадаа теннис тоглож байгаа. Манай амралтын газар явах хэрэгтэй хөөрхөн штэ тий. Гэрэл эдэр асааж өгөөд. Бид хоёр болохоор одоо энд ингээд сошиал хэсэг яриад чинь шнэ. Аа, одоо гоё болж шин. Тогон дээр сайхан банштай цай чанаж гин. Гоё буцалгаж байгаа шиг байна одоо. Дүү нарээ дууднаа. Манай найз энд. Яасан найзаа? Үгүй ингэж одоо яаж юм те? Юу яах вэ? Юу дарах вэ? Аа, чи тэгэхдээ түрүүн кодоо бол хийцэн биз дээ найзаа? Одоо дүү нараа хоол ид гэж хэлэх гээд би явж байна. Энэнгээр бод юм шиг байна. Би тэд одоо бараг 9 бараг 10 цагт ирсэн аахгүй тэгсэн чинь манай ингээд амралтын газар юм аа. Манай ч ах бид бүр гэрэл эдэр асааж өгөөд. За манай хоёр одоо бараг алалцаж өгч байгаа шиг. Аа! Өө гэрлий чи унтрах гэсэн чинь хасдаггүй гэнэ. Хоол болцоо. Хүнийг тийм банштай цайгаа чанцсан харин бид одоо ингээ ваа. Дуу муу сонсоод л ийм сайхан хүмүүс банштай цай ууж. Банштай цай давстай байдаг гэж хэлсэн манай хоёр. Бид давс хийгээгүй намайг ажиллахгүй гэсэн. Энд болохоор банш хийдээгүй. Аа, цай ууж байгаа. Азаа сүнсэд очиж байгаа. Тэдний эхлүүлсэн кино. Суварган цэнхэр уулс. Энэ сэтгүүлч эмэгтэй. Тэр одоо хөдөө. Эмэгтэй хөөрхөн юм. Гэхдээ жинжимаа тоглохоос өмнө тоглосон баг тий. Харин тий. Жинжимаа ч өнгөт кино шүү дээ. Тэгэхээр бүр өмнө бүр нэлээд өмнө. Харин арай залуу харагдаад арай хөөрхөн харагдсан. Нэрийг нь харсан байхгүй юу? Аа за кино эхэллээ. Суварган цэнхэр улс. Дуу оруулагч хэн чи дээ? Ингээ киногоо би тэд үзэж байна. Аргагүй л энд ингээд барьсан юм бол тэнгэр тавихан хүлэг гэдэг зохиол бичгээр л юм байна тий. Тийм хэмжээний нэртэй тийм найрал бичгээр л юм байна. Тэрийг Тэр олоод чинь нөгөө нэг хил гарчих юм бол олдохгүй байхгүй надад. Тийм. Олдохгүй Тэгэхээр заавал хил гаргахгүй байхын тулд ингээд бас яаж. Бас бороод өдөр ах юм а тий. Бороондсон надад юм л та. Хуураад ах шиг шүү дээ. Тийм бороонд хуураад. Тэсэн аюу их ад байсан тий. Үгүй ихч машин цуц явж гэрт нь хүргэж өг гэж ах чинь. Хий ав төмөр хоторгоо аваа явцсан уу? Гараад ирчихгүй байгаас дээ. Бид одоо унтах гэж байна. Ковидын Плей 5 дээр эдний хамт Монгол ирж байсан шүү дээ. Ингэж байна. Буудалцаан. Монгол буу. Бид одоо унтлаа. Өглөөний мэнд гадаа ийм гоё манан буцан байна. Надад босож өглөөний цайгаа бид бэлтгэж чинь. 6 цаг өнгөрч. Энэ спикер бол алж идэм байна уу? Манай хөөрхөндөө дасгал хийж сайхан амарсан уу? Яг нэг цагийн өмнө 30 минутын өмнө хаа. Аа. Чи 30 минутын өмнө сэрсэн юм уу? Одоо бол аймар гос гоё л харагдчихэ сүрдмээр. Бид өглөөний цайгаа бэлдээд одоо ууцгаах гээд манай хоёр галаа түлэхгүй гарсан байна. Цорын хэлбэртэй талаа. Гоё юм аа. Нүдтэй юм шиг биш ээ тэр спикер. Амьтан шиг. Спикер. Чимэс.. Бид нэг дөрөв аяга байсан. Гэхдээ нэг нь бол гоёсон. Энэ дөрөв шүү. Тэгээд биш ингээд та болж байгаа байхгүй. Босон аяга нь. Оо. Юу болох вэ? Бараг нэг юм цансуугийн цамцны реклам шиг лого шиг болсон шүү дээ энэ дээр нэг. За баярлалаа. Үн зүрх отгоос чи байхгүй болчихлоо. Бидний өглөө эхэлсэн энэ угаалт ингээд шүд мүдээ угааж гин. Кофегоо ууж гин. Харагдахгүй байх шиг байх юм. За манай хоёр сүү өгөх гээд явж гин хахад. Мора мора. Янзтай. За.